Сайн байна уу? Бид дөрвөн төрлийн Kagome juice ууж байгаа. Гурван ийм juice, нөгөөх нь ийм smoothie юм байна. За, эхнийх нь одоо ийм carrot orange гэсэн, бараг low orange тал гэж ойлгочих чал. За, энийг авсаад үзье эхний. Яа, ямар хатуу сорилттой юм бэ? Хатуу юм бэ? Оо, задсан аваа юм бэ? Чи эдээс ихтэй хөө? Багада 10-аас 8 өгөх юм бисэ. Би 10-аас 5. Зажиг амтай. 10-аас 5.5 өгч. За. 10-аас 9.9 гоё юм байна. За, энэс. За, дараачих нь юм carrot apple луу алимтаал гэж ойлгочих. Бараг луу алимтайг ойлгочих. Яг тийм гэ Бүх юмдыг 100-аас гагж явах юм. Даачтай 100 авахгүй яах вэ? Даачих нь даач ой. Яа, сорол юм амар. Багада агуу агаас агуу аны агуу гэсэн үг юм байна. Агаас агуу агууны агуу амар гоё ялмтай. 10-аас яг л 10. Яг л биш 10. 10-аас 20 өгөх юм байна. 10 гэвэл арай хитчихээд. За, 10-аас 9. За, дараачих нь ийм Үгүй, 10-аас би 20 өгнө. Холимог ногоотой ийм juice юм байна. Одоо энэ Би ам сангад байсан болохоор шууд асаас цуучлаа. Яа яа. Чи яаж цацлаад байгаа? Оо, затлаа. 10-аас тэг. Асида. 10-аас тэг. 10-аас 1 10 10-аас 3. Дажгүй амттай байна. Луун бандаар нийлэхээр айгүй сонио амттай байна. Гэтэ энэ туруулт гэсэн баха. За, энэ хамгийн сүүлчих нэг smoothie гинэ. Янз бүрийн эхлээ сэгсэр. За, алдсан баха. Аим гоё дугаж штэ. Одоо зарцууд тийсвэ манай тийчин дидгэн маа би дөрөнд очиж савна. 10-аас 10. Дайггүй юм байна, аваад гуйгуус үг юм байна. 10-аас 10. Агаас 3. 10-аас 10. Агаас би 2. 2. За, гоё юмтай минь баяртай. Баяртай бацаануудаа. I love you. Баяртай. Лайк тагсан хүмүүстээ good job өгнө шүү. Баяртай, дараагийн бичлэгээр уулзъя. Гүү.